Амар мэндүү. Мэлми тунгалаг үлми бат лагшин амгалан үүс өндөрөө. Тулааны вэртэй подкаст. Өвгөн жамблын яриа. 13 дугаар хэсэг. Маршал Чойбалсангийн бормор. Тэр жил баруун аймгаас Чойбалсан нэг хурдан бормор авсан юм. Бэлэгт ирсэн юм уу, худалдаж авсан юм уу мэдэхгүй. Тэр морь Төв аймгийн Өнжүүлийн нэг баян айл дээр байлаа. 1938 оны хэрд шиг санагдаж байна. Тэр айлын эзэн нэг өвгөн байдгийм. Олон ах дүү нар үр хүүхэдтэй хүндээ. Тэр өвгөн баригдаж ирээд засанд байгаа гэж дуулаад би Чойбалсанд очиж хэлв. Тэгээ юу. За мэдлээ. Би учрыг нь олно гэж байсан. Нөгөө өвгөн хэд хоноод гарсан байлаа. Тэр өвгөн юутай баригдсан юм бай гэхэд 1000 цаастай, нэг сайхан чулуун хөөрөгтэй, нэг мөнгөн эмээлтэй баригдсан юм гин. Тэднийг эргүүлж олох гэж нэг бичиг бичиж намайг дотоод яманд явуулав. Тэр өөрөө очиж болохгүй, та түүний төлөөнөө явж гүйцдэг гэв. Би тэр бичгийг аваад маргааш нь дотоод яаман дээр балбаад очлоо. Тэгсэн чинь хэлж байна. Хөөрөг 1000 цаасч буй гэж гаргаж өглөө. Харин эмээлийг нь олохыг зүв гэж байна. Тэр өвгний хамаатан нэг хар хүүтэй очисон юмсан. Бид хоёрт байшин дүүрэн овоолгоотой эмээл үзүүллээ. Олдог юм биш. Сайхан эмээлүүд их байх юм. Гэсэн ч өвгний минь эмээл байдаггүй. За тэгтэл хэлж байна. За хамаа байж юу. Нэг л сайн эмээл ав. Ясыг нь битгий доордуулаарай. Нэг эмээл шилж байгаа дав гэж байна. Тэгээ тэр залуу хүү нэг эмээл үзээд авлаа. Бид хоёр юмаа аваад өвгөндөө авчирч өглөө. За одоо яаж харих вүлээ? Бас л Чойбалсандаа очиж хэлв шүү. Тэгсэн чинь хэлж байна. Би машинаар хүргэж өгч болохгүй юм да. Та нар машин хөсөлж аваад хүргэж өг. Ямар ч үнэтэй хамаагүй гэж байна. Тэгээд 3000 төгрөгөөр машин хөсөлж аваад өвгөн бид хоёр Өнжүүл дэлсэд хүрлээ шүү. Нэг шөнө олон гэр айлуудын гадна очлоо. Гэрт их гал ноцож байна. Ороод очисон чинь олон үр хүүхэд ах дүү нар нь базаа хэмээгээд бархираад өвгнийг тээвэрч авлаа. Тэдний баярлсан гэж уучир үгүй. Тэгээд би түүнийг хүргэж өгөөд буцаж ирж байсан юм. Өнөө өвгөн чинь тэр зун би амьд мэд шоронгоос гарсны баяр болгож баахан морь наадамд уйна хэмээгээд баяр болгож хэдэн морийг наадамд уйв. Маршлийн бор морийг ч наадамд уйжээ. Чойбалсан уяхыг нь зөвшөөрсөн юм байгаа биз? Тэр өвгөн наадам дээр баахан уяа морьтой ирлээ. Би морь харыг нь харж туслалцаж явлаа. Чойбалсангийн морь гэж жавхалтсан бор морь байна. Наадамд уралдаад нэгin удаа орлоо шүү. Тэгэхдээ жаахан явсан бол өнөөх морой гүйцэж төрөлөх байсан юм. Харахгүй. Газар нойртоод нэгin удаа орлоо. Бид баяр хөөр болж байлаа. Тэгсэн чинь морь унсан хүүхэд нь 12 дугаар морины пайз өгчээ. Хэн өгсөн юм хэмэтгэв? Харахгүй. Гомдолтой байхад хөөцөлд пайз өгөхчгүй байсан яадаг юм гэлээ. Бидэж гомдолтой. Морь унсан хүүхэд маань ойлгох шахаж явж байлаа. Би морины комист очиж хэллээ. Морины комиссар холбооны хорооны дарга лувсан цэрэн мал аж ахуй яамны орлогч сайд чимэд нар байсан юм. Түрүү морины хүүхэд ч бас гэрчилж энэ хүүхэд миний ард намайг гүйцэх шахаж явж байсан юм гэж хэлснийг энж хайхарсангүй. Бид жанжны морь гэж урагш нь ахиулж чадахгүй. Ардын морины нэгэн адил ямар пайз авсан байна. Түүгээр цолоо дуудуулах хэрэгтэй гэж байна. Ингэж байна гэж Чойбалсанд хэлсэн чинь хайхарсангүй. За хамаа байж үү битгий хөөцөлд. Харин морины байшин авах гэж битгий оч гэлээ. Тэгээд морины цол дуудуулсан болвоо да. Тэгээд гомдолтойгоор өвгөн маань хэдэн морио аваад буцлаа да. Наадмын сүүлийн шигшээ бүх барилдах боллоо. Наадмын талбайгаас зүүн урагш засгийн газрын майхны дэргэд дэнжтэр барилдуулав. Тэнд баян түмний дамчаа их Монгол авраг зэрэг
олон бөхчүүд байна. Чой балсан их Монгол аврагтай энгийн юм ярьж байгаад бөхөө хурдан барилдуул гэж хэлээд явчихлаа. Бүхэн нэг л хурдан гарч өгөхгүй назгаараад нэг л удаашраад байсан юм. Оройч болж байна. Тэгж байтал буурал дамб гэж цул цагаан хувцастай хүн ирлээ. Тэр цаа золигч нь барьж идэх хэмээгээд болохгүй нь бөхөө хурдан барилдуулж үз гэж бусад нөхөдөө хэлв. Бусдан ч нэг их хөдлөхгүй юм. Бас нэг хүн ирээд бөхөө хурдан барилдуул гэж өнөөгч нь загнаад болохгүй юм гэж гэлж байна. Тэгэхээр нь дамб за тэгж байгаа биз. Тэгээд байгаа юм аа хийж байла. Бүхэн назгаарч удаашраад ёор гарч өгөх хүнгүй юм. Тэгж байтал чой болсон хурд торгон дээлтэй овуулаан царайтай гар нь чичирсэн хүн хурч ирээд олон амтны дунд тэднийг загнаж гарлаа. Та нар яагаад бөхөө барилдуулдаггүй юм? Ямар санаатай удаашруулад байгаа юм? Та нар ингэ чадна гэж санаж байна уу? Чадахыгаа үзээрэй гэж загнаж байгаа яваад өглөө. Тэгээд шигшээ бүх барилдаж шүн дууссан юмсан. Удалгүй дамбын тэр баригдсан билээ. Яах санаатай байсан юм хэн мэдхв? Туулаа нэвэртэй. Соном гисгүй. Соном гисгүй гэдэг лам залуудаа хараагийн дарихийн хийдийн цогчин гисгүй явсан юм гинвэлээ. Хараад нутагтай хөдөө гэр малтай айл байсан. 83 нас хүрч 1936 онд нас барсан болно. Энэ лам олон шавьтай ном гүрэм хийдэг чадaltaй лам байсан. Соном гисгүй 85 насныхаа найрыг олон шав нартайгаа хийнэ гэж өгүүлж ярьдаг байлаа. Гэвч 83 хүрээд нас гарсан юм. Түүний 85 хүрээгүй учрыг шав нарын яриагаар хэлэх юм бол 1936 оны амар баясгаланд хийдийн цогчин гисгүй, цогчин унзад 2, нэг намар морьтой 2-3 өртөө газраас соном гисгүйд ирж гин. Тэднийг ирэхэд үд өнгөрч байж. Гурвуул нэг гэрт үлджээ. Соном гисгийн дуу их болж дуулдаад цагнаад байх шиг байж. Тэгж орой нар өнний дунд ирэхэд тэр хоёр ламмар доод явжээ. Явсан хойно нь өөрийн шавнарт би мөрөөрөө өгч чадахгүй байна шүү гэж дахин хэлж байж. 7-8 хонвуугүй юу ханаад хүрлээ гэж байгаад нас барчихлаа. Хожим 1937 онд лам нар олноороо баригдах үед шав нарын дотроос лувсан гэлэн хэлж байлаа. Манай лам нар ардын засагт дургүй ажил хийсэн нь үнэн байх юм шүү. Амар баясгалантын 2 лам нодн намар ирж манай багш лам соном гисгүйг муухай ажилд оролцуулах гэхэд лам нар мандагсангүй. Өөрөө нас барсан хэрэг байна гэж ярьж байлаа. Соном гисгүй чадaltaй хүн байсан юм. Үүнээс 40 гаруй жилийн урд би Бадма йогийн дуганч байгаад хараад мал тоолох ажлаар явж байлаа. Соном гисгүй тэр нутгийн хүн. Хамт хэдэн морьтой хүн явж байлаа. Гинэт бороо их орж гарлаа. Одоо яах вүлээ? Гэхэд соном гисгүй гайгүй байгаа. Битгий цовж яв. Зэрэг зайд яв гэж хэлв. Хэдэн хүн яг зэрэгцэн өргөөд явлаа. Их бороонд морины дилсүүл ус болоод байсан. Тэгэхэд бид цовгүй явсан боловч дээл огт норсонгүй. Бидэн дээр тусалж ус тусаагүй өнгөрсөн шүү. Тэр лам эрхээ хурууныхаа үзүүрээр эргүүлээд яваад байсан шүү. Туулаа нэвэртэй. Бороо хорих, өрх арга. Бадруул төрийн хэдэн онд билээд. Баруун хараад өндөр цэрэн жавынд Бадма йогоо дацангийн хэдэн хүмүүс гэрээ дацангийн мал тоолох ажлаар явж байлаа. Баруун хойноос хэсэгхэн хар үйл гараад ирлээ. Манай тэр байж байгаа газар бол тариа тарж байсан. Оросын тосгоны тэнд юм. Үйл гараад салхи гэдэг учиргүй юм болоод явчихлаа. Тэгтэл намсраа гэдэг тентхийн бороо дааж яваалам бидний тэнд ирээд байлаа. Догшин бороо орж мөндөр бууж эхэллээ дээ. Намсраа гэлэн сүйдээ зүгц бариад бороо хорно гэж будааг хамгаална гэж гарав.
Намсраа гэлэн ном уншаад сүүгээ өргөөд л явж байв. Ширүүн бороо мөндөр буугаад намсраа гэлэн гүзээтэй ус шиг шувт нойтон болж гэрт орж ирээд цус байна да. Өндөр лувсан давгаас болж дээлчгүй будаачгүй боллоо. Цусаар урс гэж байсан. Бид тэгээ сураглаж мэдвэл баруун хараагаас номгон гэдэг газар дарихийн хийдийн өндөр лувсан давг гэдэг лам тэр хавийн будаа тариаг дааж байсан юм гин. Тэр ширүүн бороо лувсан давгийн даасан газраар ороогүй юм гин вилээ. Лувсан давг мөндрийг хөөж намсраа даасан газар дийлдэлгүй орсон юм байжээ. Дэндүв зоч. Хараагийн соном гисгүйтэй ойр нутагтай лувсан цог гавчтай би сайн танил явлаа. Нэг жил Оросын хяагтаас нийслэл хүрээнд жим буулгахад их ашиг олж байна. Нэг үхэр тэрийг ачааг буулгахад 32 Орос цаас авч байна гэж дуулаад би 30-аад үхэр тэрэгтэй лувсан цог гавж бас 20-од үхэр тэрэгтэй жинтэйхээр алтан буулаг очлоо. Лувсан цог гой хилж байна. Сэцэнгийн пүүст буунаа гэж байна. Нэг хятад пүүст очиж бов. Хятадууд их хүндэлж байна. Тэрэг түргээ хашаанд оруулж морио уяад хонох боллоо. Тэгж байтал нэг томоо биетэй дэлдийн шар ламороод ирлээ. Дэндуугаа химээгээд лувсан цог гавж сүйд болоод явчихав. Тэр лам бид гуравт нэг хятад байшинд гудас дэвсгэр дэвсээд унтуулах болов. За унтраагаад унтаж байтал хамаг би яа харахгүй захтнаж гарав. Тэр байшинд бисаа гэдэг нь уучраггүй их юм. Хамаг биеийг хаван бэлц рүү болтол идлээд. Унтах арга байдаггүй. Бид нойр дарагдаж баг саг унтах юм. Өнөө хоёр лам ч унтах нойргүй сууж байна. Тэгж байгаад лувсан цог гавч хэллээ. Чиний өнөө сайн зоч гэдэг чинь яасан буй? Энэ муусан бясааг арилгаж чадахгүй юм бол ямар зоч байх буй гэж байна. Энэ муусан хорхоо шавжинд номын аргыг яаж хэрэглэх вэ? Бөөсөнд хутаг гаргана гэдэг шиг хэрэг болно гэж хэлээд дэндв зоч бие маажаад сууж байх юм. Тэгсээр байгаад шүнж оройч боллоо. Өнөө лам чинь байж ядаж бүр тэсгэ болов бололтой. Тэгээд номоо уншиж эхлэв. Хүч тамирч байхгүй юм. Пад гэд чанга дуурав. Түүний бүрэг бараг сонсож байсан. Тэгээд унтаж хоцорвоо. Нэг харсан чинь өглөө болж наран дээр гарсан байна. Биеийн бисаа хатсан байдал мэдэгдэхгүй юм. Босоод харсан чинь аягны дөрвөлжин шар ширээн дээр дүүрэн үгсэн бисаар зааж байлаа. Бас ширдэг дэвсгэр дээгүүр дүүрэн үгсэн бисаа байсан. Энэ юу вэ гэхэд урд шөн лувсан цог надаар алуулсан бисаа юм гэж байлаа. Хятадууд ирээд түүнийг цэвэрлэхдээ гайхаж шулганалтаж байсан. Хяагт орж ирээд буцахдаа мөн л тэр байшинд гонлоо. Тэгэхэд нэгч бисаа хазаагүй цөмийг дуусгасан байжээ. 13 дугаар хэсэг төгсөв. Та YouTube дээр Туулаа нэвртэй подкастыг үзэж бас сонслоо. Бичлэг таалагдсан бол сэтгэгдлээ үлдээгээрэй. Туулаа нэвртэйгээ дэмжээрэй. Танд, таны гэр бүлд эрүүлийн аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье.